За бүгдээрээ сайн байцгаана уу? 2 цаг 5 минут болсон байна. За өнөөдрийнхөө семинарыг эхлүүлье. За манай MPDG-ийн зүгээс зохион байгуулдаг ээлжид онлайн семинаруудын 50 дахь дугаар эхлэхэд бэлэн болсон байна. За та бүхэн товчхон танилцуулахад бидний эрхэм зорилгууд нь дэлхийн судлалын шинжилгээ ухааныг тайлбарлах, таниулах, оюутан залуус болон судлаачид, мөн геологчдыг мэдлэг мэдээлэл тал дээр дэмжих, Монголын геологи яднам хөгжлийн талаарх мэдээллийн санах нэмэр оруулах гэсэн ийм зорилготойгоор үйл ажиллагаа явуулдаг. За манай өнөөдрийн семинарт Шинжилгээ ухааны академийн патентологийн хүрээлэнгийн эрдэм шинжилгээний тэргүүлэх ажилтан дэд профессор Эрчин руу доктор өргөд оролцож эртний амтан ургамлын дээшлэл хийх аргачлал ба Монгол орны мезозой, канезын голлох формацууд тэдгээрийн патентологийн олдврууд сэдвт сонирхолтой семинарыг уншиж өгөх гэж байна. За доктор Эрчин орыг товчхон танилцуулъя. За 2003 онд Москва хотын Ломоносовын нэрмжит их сургууль дээр Дорнод Монголын доод цэрдийн урдсын эртний ургамлын үр тоосонцор тэдгээрийн стратиграфийн ач холбогдол сэдвээр докторийн зэрэг хамгаалсан. 2011 онд Австрийн Вений их сургуульд доод цэрдийн далд үрт ургамлын тоосон цэрийн морфологийн судалгаа. За 2014 онд Германийн Лейбнизийн их сургууль дээр цэрдийн үр тоосонцор хурдас хөрөмтлийн судалгаагаар докторийн дараах сургалтуудад тус тус хамрагдаж судалгааны ажлаа өргөжүүлж ажиллаж байгаа ийм хүн юм байна. За ажилласан байдлаас нь товчхон дурдвал 1982-аас 1993 он хүртэл геологи уулуурхай яамны харьяа геологийн төв лабораторид патентологч инженер 1993-аас 1997 онуудад геологи соёлын хүрээлэн за 1997-аас 2001 онуудад ашид мөтлийн хэрэг эрхлэх газрын харьяа геологийн судалгааны төвд патентологч геологчоор дээд 19 жил үйлдвэрлэж ажиллаж байгаад за 2001 оноос шинжилгээ ухааны академийн патентологийн төвд шилжиж мэргэжлийн дагуу эрдэм шинжилгээний ажилтнаар ажилласан байна. За 2013 оноос хойш палеонтологи геологийн хүрээлэнгийн эрдэмтэн нарийн бичгийн дарга 2017 оноос палеоботаникийн салбарын эрхлэгч 2019-2022 онуудад палеонтологийн хүрээлэнгийн эрдэмтэн нарийн бичгийн дарга за 22 оноос хойш эрдэм шинжилгээний ажилтнаар ажиллаж байгаа ба нийтдээ 42 дахь жилдээ геологийг үйлдвэрлэл шинжилгээ ухааны салбарт ажиллаж байгаа ийм туршлагатай хүн юм байна. За доктор Эрчин орн дотоодын болон гадаадын олон хамтарсан төслүүдэд ажилладаг бөгөөд судалгааны үр дүнгуудээр нэг сэдвэд бүтээл нэг хамтарсан ном 6 за хамтарсан дотоодын болон гадаадын нэр үнэтэй сэтгүүлүүдэд нийт 130 орчим өгүүлэлтүүдийг хэвлүүлсэн байна. Бидний урилгыг хүлээн авч өөрийн үнцэнтэй мэдлэгээ хуваалцаж байгаа доктор Эрчин орыг танд манай хамтлагны зүгээс болон нийт оролцогчдынхаа өмнөөс гүн талархал илэрхийлээд таныг лекц эхлүүлнэ үү хэмээн урьж байна. За баярлалаа та бүхэндээ. За тэгээд бүгдөөрэнд нь энэ миний лекцэнд оролцож байгаа бүх хүмүүстээ энэ өдрийн мэндийг хүргэе. За тэгээд миний өнөөдрийн семинар гэдэг юм уу лекцний сэдэв бол эртний амтан ургамлын дээшлэлтийг арга аргачлал ба Монгол орны мез канезын голлох формацууд тэдгээрийн патентологийн олборууд гэсэн сэдвийн дараа танилцуулах хийнэ. Яг за яг агуулгын товчхон сая баг тэрнтэйгээ сэдвтэйгээ баргажлан байна. Эхлээд томруулчих юм уу? Тэгэх юм бол айлгой яригдчих магадгүй. Томроогүй нөө. Үгүй тийм биш. За баярлалаа. За ерөнхий агуулга бол эртний амтан ургамлын дээшлэлтийг арга аргачлал гэж байгаа. Гэхдээ энэ дотроо би ерөнхийд нь бол нэг макро амтны арга аргачлалыг нэг нарийн ярихгүй. Хамгийн гол нь бичил амтан ургамлын дээшлэлтийг аргачлал нэлээд нарийн тэр чухал гэж ер нь хүний нүдэнд үзэгдэхгүй амтан ургамлын дээшлэлтийг бас тийм тодорхой арга аргачлалтай учраас тэрийг жоохон ерөнхийд нь жоохон дэлгэрэнгүй яриа гэж бодсоо. За тэгээд дараагаар нь болохоор мэдсэн голлох формацууд патентологийн олдврууд тэгээд канадын голлох формацууд патентологийн олдврууд гэсэн хэсгүүдэд танилцуулга өгье. За патентологийн дээшлэлтийг бол геологийн эрэл хайгуул зураглалын ажилд
Урдсын насыг наривчлан тогтоох зорилгоор хийдэг. Гэхдээ тэрнээс гадна мөн одоо нарийн мэргэжлийн хүмүүс өөрийнхөө одоо мэргэжлийн одоо судалгааг наривчлан хийх, гадны одоо болон одоо дотоодын энэ тэнд одоо байгаа бүх одоо энэ олдруудтай харьцуулт хийхээр шинэ газруудаас эсвэл одоо олдор цуглуулгыг хийх, за тэгээд судалгаа шинжилгээгээ цааш өргөжлүүлэх, шинэ нээлтийг хийх тийм одоо зорилгоор бас патентологийн дэвшлтийг бас хийдэг байна. За дэвшлтийн ерөнхий зааварчил бол ерөнхийдөө нэг иймэрхүү байгаа. За хамгийн эхлээд бол ерөнхийд нь бол эрэл хайгуул хийн. Өөрөөр хэлбэл одоо тухайн одоо талбай буюу нутаг дэвсгэрт одоо ямар төрлийн хурцнаас тэр одоо өөрийнх нь одоо хайж байгаа эртний амьтан ургамал одоо олддоггүй. Тэр чиглэлээр одоо тэр талбай дээр эрэл хайгуул гэдэг. Ерөнхий эрэл хайгуулаа нэгдүгээрт нь хийнэ. За дараагаар нь тухайн эртний олдорыг авахулж байгаа үеийг тогтооно гэж байгаа. За өөрөөр хэлбэл тэр одоо өмнөх судалгаагаар ч гэсэн одоо тодорхой хэмжээний хурц чуулгаас энэ тэр одоо ямар нэгэн олдврыг одоо цуглуулсан тийм мэдээлэл байгаа. А эсвэл одоо түүнтэй адилхан тийм одоо хурц чуулгаас одоо амьтан ургамал олдож босох тийм магадaltaй тэр үеүүдийг одоо тогтоо. Тэгээд хамгийн гол юм маань одоо бид нар одоо бүхэн мэдж байгаа хамгийн гол нь нөгөө уртаг өргөргөө координатаа сайн тэмдэглэх хэрэгтэй гэж байгаа. За тэгээд зүсгэлтийн бичиглэлийг хийнэ. За зүсгэлтийн бичиглэлийг мэдээж тодорхой хэмжээний оройнд бол урд нь бол мэдээж тодорхой геологч ч юм уу тодорхой одоо судлаач тэрийг хийсэн байгаа. Гэхдээ дээшлэлт хийхэд тэр хүн бол өөрөө бүр нэг хүчлэн дахиж хийнэ. Зүсгэлтийн бичлэгийг дахиж хийгээд тэрэндээ одоо тэр хүн одоо патентологийн дээшлэлт хийж байгаа учраас тэрнийг одоо нэг хүчлэн авсан үеэ тэмдэглээд тэрэндээ одоо цэгүүдээ тэмдэглэж өгнө гэсэн үг. За дээшлэлтийг ерөнхийд нь яг геологийн одоо аргачлалын дагуу зүсгэлтийг доороос нь дээш нь хийж дээж болгоныг зүсгэлтэд суулгаж өгнө гэж байгаа. За тэгээд дээшийн ноомлтыг ойлгомжтой зэгцтэй юм гэж байгаа. Энэ юу гэсэн үг вэ гэвэл одоо манайд бас нэг тийм жоохон тийм техникийн алдаа гарах асуудал айгүйх байдаг. Ер нь одоо бид нар ч гэсэн одоо хээр гадаа залуучууд оюутнуудтай явж хахад дээжээ ингээд аваад явж байхдаа уутандаа юм уу цаасантай игээд үеийнхээ хажууд тавьж явчаад эргэж номерлохтой юм уу эсвэл одоо нөгөө дээжнийхээ үеийг ч юм уу ингээд алдаад орхиод одоо тэгээд ингээд жоохон тийм техникийн алдаа. Энэ маань хамгийн одоо бас буруу алдаа байгаа. Тийм учраас энийг бол маш тийм болгоомжтой нямбай яг одоо нэг үрчлийн газар дээр нь дээжээч аваад номертой чигээд тэгээд үе үеиндээ суулгаж өгөх хэрэгтэй. Энэ бол хамгийн одоо ерөнхий зарчим байгаа патентологийн дээшлэлт. Дээшлэлт хийхэд буруу явагдах юм бол дараагийн шатны бүх одоо насны үнэлгээ бүх шатнууд буруу явна гэсэн үг. За тэгээд бичил амьтан ургамлын дээжлэлтийг ерөнхийд нь ямар дээжнэс хийж болох вэ? Ямар хэмжээтэй их вэ гэдэг талаар нь товчхон танилцуулга өгье. За дээжлэлтийг бол ерөнхийд нь бол бичил амьтан ургамал дээр ил илэрцээс хийж болно. За цооногоос мөн одоо шүүрпээс хийж болно. Энийг бол одоо өвчлэн манай геологчдод мэддэг. Яг одоо энэ хэсгүүдээс одоо хийдэг байгаа. За ил илэрцээс хийхдээ яах вэ гэхээр ил илэрц бол ер нь аль бүтэн насныхаа одоо мэдээллийг аавна гэсэн үг. Тодорхой үеүүдээр гаргана. За тэн дотор хичнээн одоо тийм ижил төрлийн одоо үеуд байна. Тэр болгоноос одоо дээжлэлтэй хийн гэсэн үг. За тэгээд дараагаар нь гадаргууг нь маш сайн цэвэрлэх хэрэгтэй. Одоо ялангуяа жишээ нь одоо тэр нүдэнд өгөл үзэгдэхтэй микро амьтдын одоо дээжлэлт хийж байгаа бол гадаргуугаа маш сайн цэвэрлэх хэрэгтэй. Ялангуяа тэр спорт тоосны дээжлэлт хийх юм бол одоо тэнд чинь одоо чөлөөтэй хаанд бол хаана одоо орчин үеийн спорт тоосууд явж байгаа шүү дээ. Тэгэхээр тэрнтэй чинь одоо холидод одоо тийм тохиолдол зөндөөдөг. Гэхдээ бол яг туршлагатай одоо палеонтологч палеонтологчд бол яг ерөнхийдөө бол дээжээ боловсруулад ирсний дараа бол мэднэ л дээ. Өнгө нь ямар хөө яг эртнийх бол нэлээд тийм гүн. За тэгээд төрөл зүйлийн хүртэл одоо бас шилжилтийн маягаар өөрчлөгдсөн байдаг. Одоо жишээ нь зарим төрөл зүйлүүд нь тэр цэрдийн үед байлаа зарим төрөл зүйлүүд нь орчин үеийнхэд нь байдаггүй. Тэгэхээр одоо тэр төрөл зүйлүүд болон яг өнгөөр ялгаж болно. Орчин үеийнх бол маш тийм тунгалаг тэр одоо спорын хайлс маань маш тийм тунгалаг байдаг. Тэгэхээр тэгсэн ч гэсэн ер нь бол энэ гадаргуугаа маш сайн цэвэрж авах хэрэгтэй. Энэ бол маш чухал байдаг. За дараагаар нь цооногоос болон шүүрпээс дээжлэхдээ бас мөн адилхан. Одоо цооногийнхоо энэ дээжнүүдийг сайхан гадаргуугийн сайхан угаагаад цэвэрлээд тэгээд шүүрп бол мөн одоо хамаа бас сайхан цэвэрлэнэ. За тэгээд дээжлэлтийг яаж хийх вэ гэвэл би одоо хвчлэн бол яг одоо нарийн одоо баш жижигхэн хүний нүдэнд харагдахгүй одоо бид нэг ингээ харанхуугаар авдаг. Одоо жишээ нь спорт тоосны дээж бол жишээ нь хэдэн микрометрийн хэмжээгээр хэмжигддэг учраас хүний нүдэнд өвдөөсөө харагдахгүй. Тэгээд бид нар харанхуугаар авч байгаа учраас ямар одоо хурцнаас хийх вэ гэвэл дээжлэлт хийхдээ бол ер нь аль болох жижиг ширхэгтэй
За тэгээд ялангуяа органик үлдэгдэлтэй бол бүр сайн тийм органик нэглээ баялаг хурцанд бол энэ эртний ургамд спорт бас маш ихээр байдаг. За тэгээд хооронд тэр дээшлтийн зузаан маш их чухал. Би тэр үеийн одоо айл болох төслийг одоо тийм бүрэн бүтэн хамруулах хэрэгтэй. Гэхдээ жишээ нь мэдээж палеоцен хурц байлаа гэхэд тэр бол одоо маш их зузаан учраас тэрэнд бол мэдээж тэр болгоо одоо 5 метрийн зайтай ч юм уу тэр болгоо аваад иж чадахгүй. А геологчд бол геологийн насыг тодорхойлох зорилгоор тухайн хурцнаасаа гэхдээ ядаж нэг доотлол нэг одоо 25 юм уу 20 метрийн зайтай ядаж нэг доотлол нь 5-аас 10 дээж авах юм бол тэр одоо чулуулгынхаа насыг бид нар одоо тогтоож чадна гэсэн. Бас одоо бага дээж авах юм бол ерөнхий одоо тийм их одоо өргөн интервалаар тодорхойлогддог тийм төрөл зүйл гарах юм бол бас нарийн өгч чадахгүй. Тийм учраас айл болохоор одоо хурц сурлалт чинь олон сая жилээр одоо хоригдлог тогтож байгаа учраас тэр чинь нэг 50 см 1 метр байлаа ч гэсэн л өчнөө олон сая жилийн зөрүүтэй гарна гэсэн үг шүү дээ. Тийм учраас айл болохоор ер нь бол болж игэл ойрхон зайтай авах хэрэгтэй гэж бодож байгаа. За тэгээд бас одоо тэр чулуулгын бүтцээ шалтгаална гэсэн түрүүн би одоо хэлсэн байгаа. Айл болохоор тийм нарийн ширхэгтэй. Тийм бүдүүн ширхэгтэй жишээ нь бүдүүн ширхэгтэй элсэн чулуу ч юм уу. Тийм одоо конгломерат тийм агуулсан дэжнэс. Ерөнхийдөө бол практик дээр их бага ховор гардаг байгаа. За тэгээд тэр нөгөө өшөө бас бичил амьтны хувьд тэр ардлаар конодонт бол мэдээж ер нь ихвчлэн дандаа тийм шохол буюу захиурлаг хурцсан дөрвөнд харсан байдаг. Тэндээс бол одоо тэр конодонт ардлаар дээжинд бол тэр чулуулгаас дээжилтэй хэрэгтэй. За тэгээд дээжилтийг одоо хамгийн гол маш нямбай болгоомжтой хэрэгтэй гэж би дахин хэлээд байгаа нь нөгөө яг одоо дээжилт авахтаа бүх юм хаалга дутчих юм бол бидний үр дүн буруу гарах нь шүү дээ. Тийм учраас одоо дээж сайхан номерлоод яг одоо авсан номер уутлсан уутныхаа гадаргуу буюу одоо пакетныхаа гадна талд байгаа номеруудаа одоо яг сайхан дистрагаар нь зөрүүлэхгүйгээр тэрийг хийх хэрэгтэй. За тэгээд нөгөө төсөлтөндөө бүх одоо дээжийнхаа номеруудыг суулгаж өгөх хэрэгтэй. За дараагаар нь би энэ бас ялангуяа энэ бичил амтан ургамал дээр энэ дээжний хэмжээг одоо маш анхааруулж хэлдэг. Яагаад гэвэл нэлийн одоо хэдэн жилийн өмнө нэлийн их ерөнхийдөө бид нар бол яг энэ одоо энэ аргачлалын талаар бас микро амтан ургамлын хээрийн нөхцөл яаж бэлэнтлагийн дээжлэг арга аргачлалын талаар бол Mongolian scientist тэгээд хайгуулчин гэсэн сэтгүүлүүдэд бас 1-2 удаа ерөнхийдөө арга аргачлалыг бичиж хэвлүүлсэн байгаа. Тэгсэн хэдий ч гэсэн одоо жишээ нь одоо сүүлийн хэдэн жилийн өмнө одоо нэг 5-6 жилийн өмнө энэ төр одоо таар байсан хол Баян үлдгийн усын тэрээс манай геологчд маань дээж авцрахтаа одоо тэр аргачлаа сайн мэдэхгүй. Одоо споралцын дээж жишээ нь хэдхэн микрометр хэмжигдэх дээжинд бол тал шуудаа тийм эс одоо ганцхан үеэс тал шуудаа эс авцардаг эс юм уу шороо шавар. Тэгээд тэр чинь одоо яах вэ? Өчнөө бензин тас гарцдаг бид нар ч ирж байгаа хүмүүс чинь. Тэг чи энэ нь болохоор маш жоохон 200 грамм байх хэлбэр хангалттай байхгүй. Тийм учраас энийг маш сайн анхаарах хэрэгтэй. За тэгээд бичил амтанд бол 1-2 кг байхад ерөнхийдөө болно. За жижиг хөвгтөнд бол бас нэлээд их дээж ордог юм байлээ. Жижиг хөвгтөнд бол тэр нэг жижиг амтны одоо мэрэгчдийн шүдмүүд тэгэл янз бүр юм. Тэрийг одоо яг сайхан тэгж одоо судалгаа хийх судлаачд бол маш ихээр цуглуулдаг юм байлээ. Доотлол нь 60-аас 5 кг хэрвээ нааш нь зөөх юм бол хэрвээ газар дээр нь одоо тэр тодорхой хэмжээний тусгай тийм сэдвчилсэн судалгаа хийх юм бол газар дээр усанд шууд угаагаад ичдэг юм байлээ. Энийг би бол ягаад гэвэл манай Монгол Австрийн хамтарсан экспедиц нэг таацсан голын оройнд нэлээд олон жил бас нэг 2-3 удаагийн 3 жилийн одоо тийм төслүүд хэрэгжүүлж ажилласан. Тэгээ энэ хугацаанд бол тэр манайх бол маш олон тооны тэр хөвгтний одоо материалтай болсон. Тэгээ тэн дээр харахад бол ерөнхийдөө бол ер нь хөвгтөнд бол бас нэлээд олон килограмм дээж авах шаардлагатай байдаг юм лээ. Гэхдээ яг бид нар геологчдод давтраад наашин зөвхөд яг доотлол нь 5-аас 10 кг байвал зүгээр идэх юм байлээ. Тэгэхээр одоо энэ бол хэмжээ бас маш чухал шүү гэж би одоо бас залуучууд болон бас оюутнууд бас хүмүүстээ энийг гол нь сайн хэлж өгч байгаа. За тэгээд палеонтологийн олдор бол ерөнхийдөө болоод одоо энэ дээр бол яг нөгөө микро одоо яг микро амтан ургамал одоо юу ордог вэ? Гол төлөвлөлт манайхаас олддог гол төлөвлөлтөд үзүүлсэн байна. За астрокод, спорт, тооц, за зарим замгийн төрлийн одоо харафит ч юм уу. За тэгээд конодонт арилаар гэсэн одоо энэ одоо жижиг микрофасилда бид нар одоо иймэрхүү амттай ургамлаа одоо оруулсан байгаа. Хүний нүдэнд одоо баг үздэхгүй шахам жижиг одоо битүүдийг оруулдаг. За ер нь бол палеонтолог бол амтан бол хадгалагдж үлдэхтэй хатуу биеийн дардас тэдгээр уулмөр нь хадгалагдж үлдсэн байдаг.
За ургамлын хувьд бол навч буюу иш, үр, за тэгээд эдгээрийн спортоос хадгалагдсан байдаг. За тэгээд палеонтологи бол палеонтологийн шинжилгээ ухаан бол ерөнхийд нь дотор нь палеонтологийн шинжилгээ ухааныг бол 3 үндсэн группт хувааж судалдаг байгаа. За хамгийн эхлээд бол энэ сэр нуруутай гэж байгаа. Та бүхэн мэднэ. Сэр нуруутай амьтад бол одоо мэдээж та бүхний одоо манай Монгол орны засар ихээр алдаг сонирхолтой дэлхийн одоо төвшөнд бас одоо Монгол орныхоо нэрийг хүрээлэнгийнхаа нэрийг судлаачдынхаа нэрийг гаргаж байгаа өлөг гөрүүлүүд одоо мэдээж ашгүй орно. За мөн одоо хөвгтөн орно. Энэ одоо нэг жижигхэн байгаа юу бол одоо хөвгтний шүд харагдаж байгаа юм чаа. За хөвгтөн тэгээд загас. За тэгээд бас одоо энэ сэр мэдээж тэдгээрийн өлөг гөрүүлийн одоо өндөгнүүд. За тэгээд ястмэлхий гэх мэт одоо амьд таардаг байгаа. За сэр нуруугууданд нь болохоор нэг нуур усны жижигхэн сэр нуруугүй амьтад. За тэгээд тэр одоо биет, мишанк, за зөөлөн биетнүүд, моллюск, гастрапод. За тэгээд дээрэс нь бас энэ одоо микроконодон тардлаар гэсэн зүйлүүд орно. За ургамлын хувьд бол мэдээж ургамлын одоо навч, үндэс. За тэгээд тэдгээрийн одоо үр, за тэгээд спорт тоос гэсэн одоо зүйлүүд орж. Ерөнхийд нь ингээд палеонтологийн шинжилгээ дотор нь бол ингээд сэр нуруугуутан ургамал гэсэн ингээд 3 бүлэгт хувааж судалгаа явуулдаг. За манай хүрээлэн ч гэсэн одоо сэр нуруудны давтар, сэр нуруугуутны зэдэг ургамлын ингээд бас өөрийнхөө чиглэлийн дагуу энэ чиглэлийн дагуу ажиллаж үйл ажиллагаагаа явуулсан байгаа. За тэгээд палеонтологийн олдор дээрээс нь одоо зөвхөн одоо дээш тэгээд ингээд цуглуулад байх ш. Одоо сүүлийн үед палеонтологийн олдорын хадгалт хамгаалалт одоо маш чухал болж байгаа. Яагаад гэвэл одоо та бүхэн мэдж байгаа нь ялангуяа сүүлийн үед уул уурхай их хөгжөөд олон тооны ашиглалтын лиценз маш их олсроод энэтэй холбоотойгоор манай одоо ер нь бас тийм гашуун туршлага байгаа одоо бас ганц нэг одоо палеозой болон мезозойн гол тулгуур төсөлтүүд гол олдорт газар бас утаж өгье болсон. Тийм учраас бол сүүлийн үед бол ер нь энэ палеонтологийн олдорын хадгалт хамгаалалт дээр бол нэлээд юм бас одоо манай хүрээлэн ч гэсэн одоо анхаарч байгаа. За мөн одоо та бүхэн мэдж байгаа сүүлийн үед энэ соёлын өвийн одоо хуулиуд гарсан, соёлын яам одоо тусгай байгууллагад соёлын өвийн хуулиуд гарсан. Энэ дээр бол одоо маш сайхан тусгасан. Тэгэхээр энэ бол одоо маш бас их тийм аавштай зүйл байгаа. Яг тэгвэл ер нь эртний амьтад урмал тэгээд тэдгэрийг агуулж байгаа энэ олдорт газрууд. За тэгээд бид бүхний бас яриад байгаа давхаргын хувьд хамгийн чухал одоо формацууд. Энэний маань одоо үндсэн гол тулгуур төсөлтүүд маань устж өгөх болох тийм одоо бас аюул тулгараад байгаа. За тэгээд энэтэй холбоотойгоор бид нар бас манай хүрээлэн бас нэг 2018 онд бас нэг 2 жилийн хугацаанд бас нэг төсөлд зөвхөн өмнөд Монголоор хийсэн л дээ. Эхний үе шатанда одоо тэр гол формацууд. За тэгээд дээрээс нь гол зөвсөлтүүд, тулгуур зөвсөлтүүд. За тэгээд палеонтологийн гол олдорууд, тэдгээрийг агуулсан газрууд. За тэгээд бас манд одоо геологийн одоо гайхамшигтай ховор үзэсгэлэнтэй одоо газрууд байгаа шүү дээ. Янз бүрийн одоо манайх тэр мэрийг одоо хамгаалах зорилгоор бас нэг тийм жижигхэн төсөлт хэрэгжүүлж бас тодорхой хэмжээний өмнөд Монголын хувьд бол нэлээд олон гол формацуудыг одоо тэдний мэдээллийг гаргаад хэвлүүлээд тэгээд бас одоо мөн одоо уул уурхай яамд одоо цааш бас алийг нь одоо орон нутгийн хамгаалтанд өгөө, алийг нь улсын хамгаалтанд өгөө, алийг нь ЮНЕСКО төвшүүлгөө гэсэн одоо тийм бас нэг тийм хөөрхөн жижигхэн ажлыг хийж явуулсан байгаа. За тэгээд энэ дээр бол энэ зурган дээр бол эхний зурган дээр бол ургамлынхаа одоо бүтэжлтийг хээр хийчихэд бид нар тэгээ одоо эндээ бас нэг тийм жоохон бас тийм англи строк гэдэг бас яг тэгвэл тэр болгон бас ингээд одоо эхлээд бол олгохдоо бид нэр вирусэл байгаа бүх юм гаргачаад тэгээд дараагаар нь одоо энд хамгийн одоо айтайхан одоо судалгаанд одоо хэрэгтэй элементийг агуулсан ч юм уу эсвэл одоо бүрэн бүтэннийг навч ч юм уу эсвэл бүрэн бүтэннийг амтын юм уу эсвэл тэр амтны нэг гол одоо элемент ч юм уу ийм агуулсан хэсгүүд ингээд бас ангилаад тэгээд тодорхой хэмжээний нэг шаардлага хангахгүй хэсгүүдээ бас одоо ингээд ахад яг гол зүйлүүдээ аваад явдаг. За тэгээд энэ дараагийн зурган дээр бол энэ нэг манай нүүрсний ордуудын дундх алюлит аргилитийн үеэс маш сайхан ургамлын өвдөрүүд олддог. Энд чи одоо харж байна шилхмус модны ом хэлбэртний генгогийн төрлийн. Тэгэхээр манайх бол мөн одоо бас тэр үлэг гөрвлээс гадна ургамлынхаа судалгаагаар бас одоо Төв Аз хятад Монгол тэгээд Төв Азийн хэмжээнд бол бас олдроор бол нэлээд сайн бас сайхан олдруудыг олж илрүүлдэг. За сүүлийн үед бол жишээ нь Твшин говь Шивао гэх мэтийн одоо олдруудаас бас ургамлын өрүүдийг
өрүүдийг одоо бас өрүүдийг олж судлаад за тэрийг одоо бас Америкийн судлаачтай хамтарч одоо бид нар бас судалгаа хийгээд тэгээд нэлээд одоо олон бас дэлхийн хэмжээний одоо мэргэжлийн сэтгүүлүүдэд хэвлүүлсэн байгаа. За тэгээ эдгээр мань бас Монголоос бас анх удаа нэлээд олон одоо төрөл зүйлүүдийг бас тодорхойлсон шинэ төрөл зүйлүүд тодорхойлогдсон. Энэ нь болохоор одоо маш их чухал. Ягаад гэвэл одоо тэр цэрдийн үеийн ургамал нь одоо жишээ шилэмж модны нэг ургамал юм уу үр юм уу ургамал одоо тодорхойлдог. Энэ нь одоо орчин үетэйгээ ямар хамааралтай юм бэ гэсэн одоо тийм бүр одоо нарийвчсан тийм анатомийн судалгааг бас одоо хийж эхэлж байгаа манай хүрээлэн. За тэгээд дараагийнх нь нэг 3 дахь зурган дээр болохоор нөгөө юу том одоо нөгөө сэр нуруутай амтны одоо үлдэг гөрүүлийн одоо юу дээшлэлтийг хийгээд за энийг бол тэгээд аваад аль болохоор одоо бүтэн илрүүлдэг юм байлаа. За энийг бол яг дараа нарийн аргачлалын дараа мэргэжлийн хүмүүс ярих. За тэгээд бүтэн одоо аль болохоор ясыг нь бүтэн илрүүлээд тэгээд тэрийг одоо ингэ сайхан зөөлхөн юм дараагаа тэгээд гипстэй тэгээд одоо авцарч одоо хүрээлэндээ авцарч байлгаа. Тэгээд дараа нь дахид задлаад за тэгээд тодорхойлж шинжилгээгээ хийгээд тэгээд одоо сан хөмрөг буюу одоо музей судалгаанд ашигладаг. Тиймэрхүү байгаа. За энд бол бас 9 оноод лабораторийн ирээд бас дахин сортировка гэдэг. За тэгээд сан хөмрөг судалгаанд ашиглах зорилго төр хаанаас авсан хэдэн метрийн аль олдорт газар жишээ шивээ огоос юм уу твшин говоос юм хэдэн метраас нь аль ханаас нь тэгээд координат бүх юмаа тэмдэглээд ийм ойролцоогоор юм байна гэдгийг судалгаад бэлддэг байгаа. За тэгээд хамгийн сүүлд нь одоо бид нар ингээд бүх юм одоо ингээд бэлдээд нэр хаягийн тавиад латин нэрийн тим газар заасан тэр хүн олсон тэдэн онд бас ингээд энийгээ ингээд одоо судалгаагаа хийгээд хажуугаар нь тэгээд бэлэн болсон зүйлүүдээ сан өмөртөө шилжүүлдэг ийм үе шатаар ажилладаг байгаа. За тэгээд дараачихаа одоо Монгол орны мэдцэн гол формацууд тэгээд палеонтологи гэсэн сэдвүүг оръё. За мэдцэн 90 бол жишээ нь 252 сая жилээс 66 сая жилийн хооронд 186 сая жил үргэлжилсэн тийм цаг үеийг заадаг ирэн байгаа. За тэгээд дотор нь бол доороос нь террас, юр, цэд гэдэг 3 галт хуваагддаг байгаа. За энэ ирнийг бол хамгийн анх 1841 онд Английн геологч Филипс гэсэн хүн одоо мезозой гэсэн одоо грек үгнээс гаралтай ийм нэрлэж одоо энэ ирнийг анх ялгсан байдгийг. За тэгээд энэ одоо мезозой ир нь бол дэлхийд явагдсан томоохон хэмжээтэй мөглүүдийн хамгийн том болох Перм террасын мөглөл гэж яддаг шүү дээ. Перм террасын их мөглийн дараа эхлээд цэрд палеогены мөглөөр төгсдөг ийм ир юм байгаа юм. За тектоникийн идэвхжил ихтэй уур амьсгалын онцгой өөрчлөлтүүд тэгээд тухайн үед амьдарч байсан амьтдын төрөл зүйлээр нь тодорхойлогддог байна эдгээр зүйлүүд нь. За Перм террасын их мөглөөр дэлхий дээр амьдарч байсан усны амьтдын 90-96% нь гуурай газрын сэр нуруутай амьтдын 70 орчим хувь нь мөксөн гэсэн тийм өмнөх судалгаануудад тийм мэдээлэлүүд байдаг юм байлаа. За мэдцэн ирнийг болоод ерөнхийд нь бол мөсгөгчд хэвлэр явж үлэг гөрвлийн алтан үе гэж бас нэрлэж болно гэж судлаачид хэлсэн байдаг. За тэгээд энэ мэдцэн ирэнд ямар одоо ялангуяа палеонтологийн хувьд бол амьтан орнууд энэ түүх бол ямар онцлог үйл явцад болсон юм бэ гэвэл нэгдүгээрт нь хамгийн анхны үлэг гөрвүүд бий болсон энэ нэрэнд. За дараагаар нь өндөг дардаг сүүн тижилтэн бий болсон гэж байгаа. За тэгээд анхны цүнхэд уутад сүүн тижилтэн бий болсон. За мөн хоёрт сүүн тижилтэн бий болсон. За тэгээд мөн одоо цэрдийн одоо хамгийн ихэнх үеэс жинхэнэ шууд үүсч бий болсон гэж үздэг. За тэгээд анхны цэцэгт ургамал цэрдийн одоо анх дайлбын үеэс хамгийн анхны цэцэгт ургамал бий болсон. За тэгээд мөн одоо энэ ирэндээ үлэг гөрөмт маань эхэлж бий болоод тэгээд энэ ирэндээ мөхөж мөхсөн одоо гэсэн ийм одоо үйл явдлууд болж гол үйл явдлууд болсон юм сайхан одоо үйл явдлууд өөр юм байна. За тэгээ мэдцэн эднийг түрүүн би хэлсэн террас, юр, цэрд гэсэн одоо 3 галууд. За энэ 3 галан маань бүгдөө одоо бас нэг бүгдөө өөрийн гэсэн одоо онцлогтой амтан ургамлуудын үлдвэрийг агуулсан байдаг. За мэдээж түрүүн хэлсэн хамгийн гол юм бол одоо энэ үлэг гөрвлийн алдар байгаа. За тэгээд нуур усны амьтад их байдаг. За янз бүрийн одоо зөөлөн биетэн молюск, дун хясаа за тэгээд хаарын замагнууд, ургамлын спортоос, астракот, за тэгээд шавж, аманит гэх мэт ингээд тэгээд үлэг гөрвлийн гэх мэт олон алдарууд агуулдаг байдаг. За тэгээд одоо нэг хамгийн доотлоос нь террасын галуудыг товчхон одоо яг хаана ямар формацууд ялгсан, ямар палеонтологийн алдартай ингээд товчхон яриа явчих. За тэгээ ерөнхийдөө та бүхэн бол мэдж байгаа террасын хурц бол Монгол орны хэмжээнд бол
бусад одоо юр болон бусад цэрд одоо энэ галбын одоо хурцуудыг бодвол харьцангуйгаар бага хэмжээгээр тархсан байдаг Монгол орны хувьд. За одоо жишээ нь хамгийн энэ баруун зүүн хойд Дашбалдар 40 гол гэсэн одоо энэ оройнуудын Баян дүн гэсэн энэ оройнуудын хавцаа бас нэг террасын хурцанд тархсан байдгийг. За энэ Матын оройнд нэг жоохон байдаг. За энэ Жаргалан тентийн орчмоор бас одоо жоохон байдаг. За энэ хоошоогоо болохоор Архан сэлэнгийн оройн хавцаа тархсан байдаг. За ингээд бас энэ Төв аймгийн хавцаа байгаа. За тэгээд хамгийн гол бас нэг одоо манай бас террасын одоо гол тулгуурлалтын нэг нь энэ одоо өмнөд Монгол энэ 18 мөрөнд Монгол ноёны хотгорт одоо энэ бас ноён сан формат маань тархсан байдаг байна. За тэгээд террасын ямар одоо өрөөнд ямар формацуудыг ялгадаг юм бэ гэвэл за өнөнгийн савгазар Жаргалантай хотгорт доод террасын сайхан өндрийн формацыг ялгадаг байна. За энэ нь болохоор аммонит зөөлөн биетний алдартай. За Орхон сэлэнгийн хотгорт болохоор авзаг формац. Энэ нь болохоор террас, дунд террас, дээд террасын авзаг формацыг ялгадаг юм байна. За эндээс бас маш сайхан одоо хадгалтай ургамал илэрдэг. За урд нь бас нэг тодорхой хэмжээний мэдээллүүд байсан. Одоо манай одоо актив тэмдэг банкын одоо мөн одоо бас өөр хүмүүсийн судалгаанд энэ одоо ургамал за тэгээд энэ авзаг формацын талаар нэлээд мэдээлэл байсан. За сүүлийн одоо 2-3 жилийн одоо хугацаанд манай хүрээлэн дээр бас нэг хэрэгжсэн бас их газрын ургамал гэсэн одоо нэг тийм бас төслийн хэмжээнд энд бол одоо манай хүрээлэн одоо доктор Урамбалгаар одоо бас нэлээд ажлыг хийсэн байгаа. Наривчсан нэлээд ажлуудыг хийгээд сайхан ургамлуудыг одоо бас цуглуулсан. За тэгээд энэ талаар бас шинэ мэдээлэл явуулна бол манай доктор Урамбалтай бас холбогдож болно. За дараагаар нь хойд хэрлэнгийн оройнд Жаргалан Дашбалбарын дунд болон дээд террасын бас формацуудыг ялгсан байна. За эндээс мөн одоо бас ургамлыг олдсон байдаг. За тэгээд түрүүний миний хэлдгээр одоо энэ өмнөд Монголд энд одоо харагдаж байна. Ерөнхийдөө ханан эц буюу одоо 80-гийн сиклнад гэж яриад байдаг шүү дээ. Манайх одоо бүгд аюул сайхан мэддэг юм сайн газар байгаа. Эндээс болоод энэ дунд террасын ноён сумын формац, доод террасын баясах формац гэсэн одоо ийм хоёр формацыг энд ангилсан байдаг. За эндээс мөн одоо бас сайхан ургамлын үйлдвэрүүд олддог. За мөн энэ бас шавж за тэгээд өөр бас тэр Жаргалантын газраас явуулсан энэ аммонит бол энэ Жаргалантын хотгороос хинтээ аренаас бас ийм үйлдвэрүүдийн чахалсан байна. За тэгээд Юрагийн хурдас бол ерөнхийдөө бол бас яг террасын хурцыг бол харьцангуйгаар бас нэлээд их тарчсан гэж үздэг. За баруун тишээ бол ховор. Ерөнхийдөө бол өмнөд Монгол болон зөв өмнөд Монгол, зөв хойд Монголоор Юрагийн хурц бол нэлээд их тархсан байдаг. За энэ дээр одоо яхад ерөнхийд нь харуулсан байна. За тэгээд яг ямар одоо хаана ямар формацуудыг ядгаж чаддаг юм бэ гэдэг үл за Монгол алтайд болохоор доод болон дунд Юрагийн Жаргалант цээл гэсэн формацуудыг ялгадаг юм байна. За эндээс бол ургамал олддог. Тодорхой бас хэлэгдсэн байдаг. За тэгээд шартигийн формат гэж байгаа. Энэ нь болохоор дунд юрын одоо хэмжээнд ялгагдсан. За энэ Жаргалант цээл шартигийн формацуудын талаар манай одоо биологи хүрээлэнд ажиллаж байсан доктор Батамгар бол нэлээд бас материалуудыг гаргасан байдаг. За мөн одоо бас доктор Хосоёргач гэсэн манай эртний одоо манай одоо өмнөх судлаачид бас энэ одоо газрууд бас нэлээд их одоо судалгаануудыг яваад геолог болон палеонтологийн бас одоо мэдээллүүдийг за мөн бас одоо тухайн үед ажиллаж байсан Монгол Орсын палеонтологийн экспедицийн бас одоо энэ талаар нэлээд их судалгаа геологийн болон палеонтологийн судалгааныг хийж бас тодорхой хэмжээний өгүүлэл номнууд нь хэвлэгдэж гарсан байдаг юм билээ. За энэ шартигийн формацаас бол яст мэлхий, матар, хаар, тэгээд ургамал, астракод, дун саж, савж бас өлөг хөрвөл авсан гэж байдаг. За ингэж бичсэн. За нууруудын хөндийн оройнд болохоор доод дунд юрын бахрын формацыг ялгсан байдаг. За энэ бахрын яг дараа нь тэгж байгаа яг хальт үзүүлнэ бахраа болоод яг өөрөө одоо талбарт нь болохоор баян хонгорын бахар уулын орцоо ялгсан байдаг. За эндээс бол маш сайхан ургамлын спорт, тоос, хаар, астракод, загас гэсэн одоо бас одооруудыг илрүүлсэн байдаг. За энд бол бас тэр энэ газарт бол тэр Монгол Орсын хамтарсан хэсэгт манай одоо Орсын шилжүүлэх академийн
одоо уран судлаачд манай одоо судлаачдын багтаа одоо хамтраад бас эндээс маш наривчсан юм нарийн сайхан судалгаануудыг гаргасан байдаг. Тэгээд насны ч гэсэн одоо бас нэлээд хэдэн дотор нь одоо багцуудад хуваагаад бас ургамлыг үндэслээд ургамлын одоо олдврыг үндэслээд бас багцууд хуваагаад насыг нэлээд сайхан наривчлаад гаргасан байдаг. За их нууруудын хотгорч болохоор жаргалан дунд үрийн жаргалантын фармацийг ялгсан байдаг юм лээ. Эндээс ургамал зөөлөн битэн олддог. За тэгээд цаашлах юм бол бас дунд үр дээд юурийн төвшөнд дарив фармацийг бас ялгсан байгаа. За энд бол зөөлөн битэн астракод. За тэгээд дээд үрийн ихс нуурын фармацийг ялгсан байгаа. За эндээс хаар филопод астракод гэсэн одоо олдвруудыг гаргасан. За энэ бол бас одоо төрүүчийн хэлснээр тэр одоо манай төрүүчийн хэлсэн одоо бас докторууд. За тэгээд Оросын судлаачид хамтраад бас эндээс нэлээд хэдэн одоо сайхан олдвруудыг гаргаад геологийн насыг бас наривчлаг гаргацсан байт юм байлээ. За хөвсгөлийн оройнд болохоор доод дунд юрын эгийн гол фармацийг ялгадаг. За эндээс болохоор хиса ургамал загсны хайрцагт юм байна. За эдэр сэлэнгийн оройнд болохоор та бүхэн одоо мэдж байгаа шарын голын нүүрсний урхаа эндээс бол шарын голын дунд өрийн шарын голын фармацийг ялгсан байдаг. За эндээс бол ургамлын спортосыг одоо гаргаж одоо насны үнэлгээ өгөөд хэвлэгдсэн байдаг. За дунд гой оройнд болохоор сайхан овоогийн фармацийг ялгсан. Энэ нь болохоор одоо доод болон дунд өрийн хэмжээд ялгсан фармац байгаа. За эндээс бас мөн одоо сайхан хадгалтай ургамлын спортос гардаг. За мөн одоо дунд гойн Баян Жаргалангийн сумын нутагт орчдог Хөөтөө хотхрын нүүрсний урхаа байна. За тэнд бол бас энэ Хөөтөө хотхрын фармацийг ялгсан байдаг. Гэхдээ энэ Хөөтөө хотхрын фармацийг одоо өмнөх судлаачтай одоо зарим нь бол Юра 3 цэрднигийн хэмжээнд бас тодорхойлсон байдгийг. Тэгвэл сүүлийн үеийн судалгаагаар одоо манай өрөөлөн дээр хэрэгжсэн Монгол Японы одоо хамтарсан эцсийн судалгаагаар эндээс л нэлээд олон тооны ургамлын спорт тост за тэгээд конкостер гэдэг нэг жижиг байгаа тэднийг одоо судалгааны үндсэн дээр энийг бол одоо Юра 2-ын настай гэдэг одоо наривчсан судалгааг явуулаад одоо тэр талаарх одоо мэдээлүүд нь хэвлэгдсэн байгаа. За эндээс болохоор тийм ургамал спорт филопод дагас шавж астракод гардаг. За хангаангийн оройнд болохоор Баяндэгийн одоо доод дунд юрийн Баяндэгийн фармацийг ялгаж үздэг. За эндээс мөн одоо бас ургамал спортос филопод шавж гэсэн юм олдврууд гардаг юм байна. За дорны гол буюу одоо дорнод Монголд болохоор одоо яг доод дунд юрагийн одоо тулгуурч болох стратеги болох хамар хөврийн фармацийг ялгсан байдаг. За эндээс бол тийм ургамал зөөлөн битэн астракод гаргасан байдаг. За энэ хамар хөврийн стратеги нь болохоор сайн шандаасан жоохон баруун урагш байгаа 25 км орчимд одоо байрладаг яг стратеги. За дээд нь бас мөн одоо энэ шарил 3-ын стратеги нэг дор энэ хоёр бол байрладаг. За эндээс бол бас ийм сайхан олдврууд гардаг юм байна. За мөн одоо энд бас нэг дээд үрийн үлгийн фармацийг ялгадаг. За эндээс бас зөөлөн битүү ургамал олсон юм байлээ. За тэгээд шарлийн фармацийг бисээ ярьлаа. Тэр нэг дор өөрийн фармацтай нэг дор тогтоогдсон байдаг. За эндээс бас одоо филопод зөөлөн битэн ургамал астракод болсон байдаг. За өмнөд дугаард бол цэцэн уул гэдэг дээд үрийн одоо фармацийг ялгадаг юм лээ. Эндээс мөн одоо сайхан хадгалтай ургамлууд тогтоогдсон байдаг юм байлээ. За тэгээд би бас яг гол толгуурцлтууд нь гол одоо олдорт газруудыг бас тавчхан бас яг байгаа байдлаар нь зургаар нь харуулад эндээс нэг амтэн одоо ургамал алдаг гэдгийг нь бас одоо манай ялангуяа залуу судлаачид одоо оюутнууд маань одоо бас ингээд одоо нүдээр харахаас өмнө бас ингээд зураг мураг одоо энэ амтны юм бэ одоо энэ чулуулгын юм бэ одоо бахарт бол ийм хурц байна гэдгийг одоо ерөнхийд нь харж байгаа болоо гэд бас нэг ямаргүй юмнууд оруулсан байгаа. За энд болохоор эхнийхт нь болохоор энэ бүсрийн олдорт газар байна. За энэ болохоор энэ бид нар үнсэн Баян хонгорын аймгийн Баазгаан сумын нутагт ордог энэ бахар уулын одоо гарсан. Энд бол нэлээд энэ одоо бахар фармацийн доод хэсэг нь юм сайхан одоо зузаан хэлсэн ч байлгүй таглалт үүдээ эндээс одоо бас сайхан тийм харын загмаг астракод ургамал олддог томасаач гэсэн олддог юм газар. За дараагийнх нь болохоор энэ хамар хөврийн фармац бидрүүлсэн. Манай одоо гол одоо доод донд юу талбарт цэсэлт энэ манай нүүрслэг хурдас байдаг. За бас одоо 9 жил айлруулээд байглаад загсан. За тэндээс бас одоо мөн доор нутус машин сайхан одоо энэ олдврууд нуур усны тантай юм олдврууд ургамлын спорт тоос за тэгээд астракод гэсэн энэ
За тэгээ шарил формат дээд 3 дээд юурын одоо шарил формат цаана эндээс нь одоо бас иймэрхүү хамттай болдог. За тэгээд энд болохоор энэ зурган дээр болохоор ер нь үүссэн байна. Энэ шарил хамар хөвөр хоёрын одоо яг хэл цагийг харуулсан. Энэ зургийг. За тэгээ яг ерөнхийд нь би бас нэг яг зарим нэг гол форматуудын бас яг тулгуурцлалтын бас нэг хальт харуулчих. За энийг одоо бид нар одоо тэр төслөөр одоо хийсэн юм дээр номноос авсан. За энэ бол ерөнхийдөө энэ шарил одоо ингээд тулгуурцлалтээс нь ингээд харж байхад дандаа энэ мүлгэрчсэн амар том галактиктэй энэ конгломератаас тавтдаг. Гэхдээ дээр хэсэгт нь яг нэг жоохон тийм алюрлиттэй үетэй хэлсэн ч болоо юм үетэй. Тэгээд энэ газар дээр бол яг энэ нэг хоёрын хамар хөвөр шарил формацыг одоо стратеги дээр одоо яг ингэж харагддаг. За энэ дээр болохоор энэ яг хэл цаг болохоор энэ нэг шарилын нэг конгломераттай. Энэ нэг хамар хөврийн жоохон өөрчлөлт үүсдэг. Эсэн ч болоо гарвлит конгломераттай одоо гарвлит юу харагдаж байна. За эндээс энэ астакод тэгээд ургамал зөөлөн биетэнгүүд татсан байдаг. За энэ газар зүйн байршлууд бид төрүүлсэн. Сайн шин дотоос урагшаа 20 км. За тэр номон дээр бол тодорхой энэ координатууд нь одоо бүгдөө байж байгаа. За цэрдийн цаг уу ихээр цэрдийг одоо та бүхэн бүгдөө мэдж байгаа бид нар ерөнхийд нь тий түрүү болон хожуу цэд гэж хоёр хувааж байгаа. За тэгээд энд бол яг хуу ерөнхийд нь бол тэмдгээр дээд цэрдийн формацуудыг тэмдэглэсэн. За ногоонор бол одоо тэрдийн хата формацуудыг тэмдэглэсэн байсан. За тэрдийн хурц чинь мөн одоо адилхан одоо ерөнхийдөө одоо өмнөд Монгол тэгэл зүүн Монголоор маш их үгэн тархалтай байдаг. За баруун Монголд яг ганц нэг газрууд бас тулгуурцлалтай газрууд би 3-9 зэрэг гэх мэт одоо бас газрууд байдаг. За гэхдээ ерөнхийдөө та бүхэн бол бас мэдж байгаа манай Монгол орны зүүн хэсэг бол ерөнхийдөө эртний хурцсан Батарсай Гэмрийг гэх мэт маш эртний хурцтай. За зүүн дэшээ болоод ирэхэд залуужаад мэдсэн канадзаа болоод ирдэг. Ерөнхийдөө тийм бас сонирм мэдцтэй. За тэр зэн цаг үед ерөнхийд нь бол яг юм 3 үндсэн горизонтыг би яг харуулахын зарсан. За тэгээ хамгийн доороос бол цагаан зав, шинэ худаг, хөвгтэй гэдэг 3 үндсэн горизонтыг ваадаг. Гэхдээ энэ горизонт болгонд одоо тохирсон орон нутгийн болон одоо бүх одоо бас тэр форматууд нь хариулагдаад ингэ явж байгаа. За тэгээд гол яг хуу төлөөлөл цагаан цав формат горизонтын гол төлөөлөл болох одоо цагаан цав толгуурцлалт бол одоо бас нэг гол толгуурцлалтынхаа нэгэнд ордог. Тийм. Тэгээд энийг бас тэр нэг одоо хэвлэлсэн номон дээрээс бас ерөнхий төсөлтийг харуулад хаана анх одоо хин яаж одоо ялгсан бэ? Тэгээд одоо ямар талхимжлагын олдортой хэл цаг нь яаж байдгийг гэсэн одоо энэ зүйлүүд ингээ харууллаа. Ерөнхийдөө бол цагаан цавын формат бол та бүхэн мэдж байгаа доод хэсэг нь бол маш их зузаан вулканикийн нуурцаа тогтдог базальт гэх мэт. Вулканикийн нуурцууд дээд хэсэгтээ бол нэг бас жоохон тонмол хавцтай. Тэгээд тонмол хавцт нь бол бас одоо тийм нуур усны янз бүрийн одоо бас амттай ургамлууд пирамид ургамлууд болсон. Тийм урт сайхан бас авар алдууруудтай байдаг. За тэгээд энэ дээр бол яг ерөнхийд нь бас гол олддог энэ технологийн алдууруудыг харуулсан байна. Тэгээд астрокод загас маш их олддог бас. Тэгээд шавж ургамлын спор. За тэгээд нөгөө зөөлөн биетэн дум санууд. За тэгээд ургамал мэдээж ургамал. За тэгээд шавж. За тэгээд цагаан цав форматын бас нэг юу болвол эндээс чинь нөгөө яг энэ толгуурцлалтын чинь нөгөө quality орд багш нэлээд том. За тэгээ энэтэй уялдаагаар одоо ингээд бас ингээд лиценз эзэмшээд ирэхээр энэ одоо энэ компаниуд нь хүртэл одоо тэр бидний ч байхад одоо Galaxy маань толгуурцлалт мэслэлтийг одоо үзэх тэдгээрээс амтай ургамал цуглуулах төрөлтэй одоо бас хүндрэлтэй болж байна. Одоо тэр нь ч яг одоо хамгийн гол нь тэгээд эвдэгдэх одоо үргэх устж үгүй болох тийм одоо бас аюулт толгордог. Гэдэг би түрүү хэлсэн. За тэгээд дараагийнх нь болохоор энэ шинэ нутгийн горизонтын гол одоо төлөөлөл шинэ нутаг формацыг төлөөлөл болгож авлаа. За энэ шинэ нутаг формацыг бол дундгай өндөршил маш жоохон баруун уршаа 78 км-т алаг цав буюу шинэ ус гэсэн одоо шинэ ус биш алаг цав буюу цагаан цав гэсэн нэг тийм газар байдаг. За тэнд яг энэ шинэ нутгийн формацыг одоо ажилласан газар нь шинэ ус худаг гэж байдаг. Тэр орчин одоо ялгсан учраас энэ шинэ ус
шинэ худаг гэсэн одоо нэрээр ялгсан юм байна. Хамгийн анхны тэр Оросын биологчд Мартин Шволнаар нэг одоо ялгсан байдаг. Тэгээд дараагаар нь бас нэлээд олон судлаачид одоо гадны дотны нэлээд олон судлаач нэрвчсэн судалгаануудыг хийсэн байдаг. За тэгээд палеонтологийн олдорын хувьд бол бас одоо нуур усны энэ ч одоо эртний нуурын хурц учраас нуур усны амьтан маш ихээр авдаг. Заагас тэгээд зөөлөн биетэн ургамлын спортоос гэх мэт одоо олдрууд маш сайхантай. За тэгээд ерөнхий төсөлтийг нь бол энэ дэр ингээд харуулсан байна. Энийг бас та бүхэнд бас хальт бас ямар хуцаас тавьдсан бэ гэдэг. Ерөнхийдөө бол ер нь шинэ нутгийн формат бол өвчлэн цаасан занар. Цаасан занарын дунд нь нэг ганц нэг тийм карбонатлог буюу доломитын үнэт бас агуулгдсан байдаг. Ерөнхийдөө бол ер нь цаасан занараас барагддаг. За дараачих нь одоо доод зэртийн хамгийн дээдлийн формат бол хөвгтэйгийн формат гэдэг бид бүхэн мэднэ. Хөвгтэйгийн формат бол мөн одоо бас маш их өргөн тархалттай. За толгуур цэцлэлтийг нь бас түрүүний одоо тэр шинэ хутгаас жоохон баруун хойно 5-6 км яг шинэ хутгатайгаа ойрцоо хөвгтэйгийн формацыг ялгсан байдаг. Гэхдээ хил цаг нь бол одоогоор нэг сайн тодорхойгүй. Хил цагийг бид нар бас хайж үзсэн. Гэхдээ яг бас нэг яг энэ хил цаг гэхээр бас газар бас сайхан одоогоор болдог байгаа. За тэгээд эндээс болохоор зөөлөн биетэн үлэг бүрэл хөвгтөн астрокод ургамлын спорт хоос храфит гэх мэт одоо ургамал жижиг одоо амьтад тэгээд одоо үлэг бүрэл гэх мэт одоо ардурууд орсон байдаг. За тэгээд энэ яг үлэг бүрэлний ардурын яг энэтэй харьцагдаж байгаа нэг газар нь бол доод зэрдээс олдсон үлэг бүрэлдийн одоо хамгийн төлөөлж явахад доод зэрдийн одоо гол одоо нүүдэл чойроос уршихнаа одоо бүрэн тохиолж албат газар байдаг. Зарим уршихнаа 60-70 км. Тэндээс энэ одоо Пистека заагаар гэсэн тийм жижигхэн биетэй 2.5 м хэмжээний жижиг боловсролтой юм формат. За тэгээд энэ дээр хөвгтэйг форматс нь бас болцсон үлдгэрүүдийн үлдгэрүүдийн байршлыг харуулсан байна. За тэр би альдсан манай одоо нүүр сагасан маш сайхан нүүдэлүүдийг болтортой гэж хэлсэн байгаа. Тэгээд энэ бусад онолтууд болсон байна. За дараагийнх нь болохоор энэ одоо дээд цэвд рүү орж ин бид нар. Дээд цэвдэд бол баян ширээ, жадагт, баруун гоёот нэмэлт гэсэн одоо дөрвөн формацыг ялгасан байдаг. За дөрвөлээ дээд зэрдээ бол бас нэлээд жоохон асуудалтай. Өгдөөрөө тийм улаавтар өнгийн ер нь одоо өвчтөн тийм улаавтар өнгийн элсэн ч одоо шаварлаг процесс бүрдсэн байдаг. Гэхдээ бол одоо тодорхой хэмжээний яг одоо бас тусдаа бие даасан формацд тэр одоо өөрснийхөө бас литологи шинж чанар тэгээд амтны үлдээр ялангуяа энэ дээд зэрдийн процесс бол үлэг гүрлийн одоо бас баялаг байдаг. Тэдгээрийнхээ одоо төрөл зүйлүүд бас ингэж нарийн бас форматуудад хуваагдсан байдаг. За тэгээд баян ширээ формацын хурц бол маш их өргөн тархалтай. Юусэн Монголын өмнөд говь тэгээд зүүн Монголд бол тэр чигээр маш их өргөн тархалттай байдаг. За тэгээд энийг бол хамгийн анхан Оросын судлаач геологч Трүшэ гэж хүн ялгасан байт юм билээ. За тэгээд дараа нь бас нэлээд олон судлаач бас наривчсан судалгаа гадны дотны олон судлаач наривчсан судалгаанууд байдаг хийсэн байдیں۔ За тэгээд гол нь бол эндээс бас яг одоо үлдэг гүрүүл яг тодорхой энэ бас насыгаа заасан үлдэг гүрүүлүүд матар зөөлөн биетэн за дугуй хисаанууд ястмилхи астрокод гэсэн одоо маш их бас тийм сайхан олдортой. Тийм. Тэгээд өвчлэн одоо геологийн бодлоод энэ одоо ерөнхий төсөлтийн та бүхэн харж байна. Би түрүү хэлсэн ерөнхийдөө улаан өнгө үүдээ тэгээд улаан цайвар хөөрн эсэн ч бол шавар эсрэг шавар алювлит гарвлит та одоо тийм ийм процесс байдаг юм байна. За тэгээд баян ширээ формат ерөнхий одоо энэ төсөлтийн хийж байгаа юм. Адна яг энэ баян ширээгээ зүүн одоо дорногойн зүүн баянгаас уршаа энэ яг стратотип энэ баян ширээ гэж явуулвал яг энэ дээр хавж байгаа одоо дээдтэй өдөржихдээ одоо хатуу хавтан шигтэй нэлсэн ч юм уу үсгсэн. Тэгээд доор нь одоо энэ эсрэг шавар эсэс бүрдсэн газар байдаг. Эндээс тэгээд одоо энэ маш олон тооны бас сайхан өдөр хүмүүлэг талтай. За дараагийнх нь болохоор жадагт формат. За жадагт формат бол энэ формацыг бол анх хаана ялгсан гэдэг Өмнөгой аймгийн Булган сумын нутагт. Булган сумаас одоо жоохон баруун тийшээ зүүн тийшээ
одоо Баянзаг гэж газар байдаг. За дүүн тийшээ Төврийн ширээ гэсэн одоо газар байдаг. Энэ хоёр газар болоод энэ жадагт фармацыг одоо хамгийн анхан болоод энэ Баянзагт нь одоо энэ зурган дээр байгаа энэ Баянзаг гэж одоо энэ сонж энд одоо анх ялгсан байдаг. Америкийн байгалийн төвийн музейн Галаксид анх ялгсан байдаг. За дараагаар нь одоо манай одоо актемч Барс бол за тэгээд манай судлаач тэр өдөг бүрүүд судлаач одоо бас одоо олон тооны хамтран экспедицийн шугамар энэ газрыг бол одоо хүртэл одоо энэ судалгаа хийж байгаа. Маш тийм одоо бас дэлхийд ховор сайхан өдөг бүрүүдийн одоо олдоор байдаг агуулсан ийм хувцас байдаг. За тэгээд өлөг өрүүлээс гадна бас одоо өлөг өрүүлийн өндөгний үүр маш ихээр олддог. За тэгээд эндээс бас одоо хөхтөн астрокод, астмилгийн мөн одоо анхны бас шууны олдрыг болсон гэж хэлдэг нэлээ. За эндээс бол ерөнхий индустрийн алуу бас харж байна. Ерөнхийдөө одоо энэ ташин үйлдэлтэй энэ адаптермгийн шавар ирсний одоо үеийг хазардаг. За энэ жадагт фармацыг одоо энэ тэдгэрийн одоо энэ сегментлагийн судалгаа за тэгээд бас одоо тэдгэрээс гарсан энэ антиоргондын судалгааг одоо үндэслээд бас одоо эртний тэр орчин бас одоо сэргээх ажлуудыг явуулсан байгаа. За энийг болохоор тэгэхээр энэ жадагт фармац нь бол тийм удирдлын шинжтэй чиглэг урамсгалтай хагас хуурай манганы олж баримтлаар үүсэн давхарц гэж судлаачид үзэж тогтоосон байдаг. За энэ тэгээд хамгийн анхан бол тэр Монгол Америкийн Америкийн байгалийн төвийн музейн судлаачдын одоо өлөг бүрүүлийн өндөг бүрүүлгийг татсан байт юм лээ. За тэгээд энэ фармат бид түрүү хэлсэн. Гэхдээ эдгээр одоо хоорондоо энэ одоо бас литературт адилхан ч гэсэн одоо агуулгаж байгаа амт орнууд нь өөр төр зүйлүүдийг авсан байдаг. Тэгэхээр энэ одоо энэ жадагтаас бол энэ өвсөн тэжээлтэн протоцератопс гэж амт маш ихээр олддог юм байлээ. Энэ гэхдээ бас одоо манайх нэг хэсэгтээ манай дэлхийг шуугуулсан нэг хоёр өвсөн тэжээлтэн махчин хоёр одоо задлтж байгаад олцсон нэг ховор олдоор байдаг шүү дээ. Бүр юнико гэдэг дэлхийд энэ бас одоо тийм махчин велоцираптор тэгээд протоцератопс гэсэн хоёр юм жижигхэн дүү биетэй бас энэ амтд эндээс ингэж алдсан. За энэ дэлхийг шуугуулсан энэ олдоор энэ фармацаас олдсон юм байна. За тэгээд бас энэ өндөгний үүр асар их хэрэгтэй юм байлээ. За тэгээ хажуугаар нь бас мөн одоо тэр нэлцгай биетэн дун хясаа гэж амталдаг. За мөн тэр нэг бас энэ жадагт фармацийн төвшөнд бас англигддаг нэг олдорт газар ухаат толгод гэж нэмэгтэй жоохон баруун тишээ зүүн тишээ байдаг бахаар нэг олдорт газар тэндээс бас энэ бүр ингээд нэг өндгөн дотор одоо үүрэг үүдэн зулаад үзсэн. Бас энэ бас нэг хэсэгтээ бас дэлхийг одоо шуугуулж ирсэн ийм олдор бас эндээс олцсон байгаа. Тэгээ ийм сайхан одоо сайхан олдортой ийм фармац байна. За дараагийнх нь энэ баруун гоёд фармац гэж яаж байгаа. За баруун гоёд фармац нь бас мөн одоо баян онгор, өмнө гоёд, дорн гоёд, аймагтай маш өргөн тархсан. За энийг бол манай актемч Барс судалгаа бас энэ дээдсэрдийн бүх хурцууд бас нэлийн судалгаануудыг хийсэн. За тэдгээр дагуулж байгаа хүмүүстээ бас өлөг өрүүлүүдийн судалгаа хийгээд дэлхийд танигдсан одоо актемч байгаа та бүхэн мэдж байгаа. За тэгээд мөн одоо гадны судлаачд бас одоогоор одоо манай энэ хамтарсан ус нэлээд 10-аад экспедицид бас одоо ажиллаж байна. Энэ одоо манай энэ олдорууд асар их жилээс жил хурц сарын талаар одоо ингээд илрээд зөндөө одоо энэ олдор олддог учраас жилийн жилд манайх одоо нэлээд олон тооны одоо экспедицийг ажиллаж байна. Манай залуучууд гэсэн одоо тэр экспедицтэй одоо хамтарч бас судалгаа хийж байгаа. Сайхан олон сайхан олдоруудыг олж одоо бас бүтээлүүд гаргаж байгаа. Иймэрхүү бас амжилттай ажиллаж байгаа. Энэ бас хальт хэлээд авъя. За тэгээд энэ патентлагийн бас одоо олбор мэдээж одоо өлөг бүрүүлтэй, өлөг бүрүүлийн өндөгний үүртэй. За тэгээд бас одоо бүтэн олдог матар мөн одоо матар бас их олдог энэ дээд зэрэгтэй орцнуудаа астрокод, астмилгийн зөөдөнд хараагүй гэсэн одоо ийм одоо олдоруудтай. За тэгээд этологийн хувьд бол мөн одоо эсрэг шаврын тийм нарийн басан ташин үйтэй тийм ягаан амтэр цайвар бүрэн тийм мөхтэй эсэн чулуу айлуулаатай гэлээтэй. Тэгээд дотор одоо энэ заавны янз бүрийн одоо яснуудыг агуулсан ийм одоо утас байдаг. За дараагаар нь энэ баруун гоёд фармацаас яг түрмхэд ер нь бол ярьсан л да. Энэ нэг юу олдоруудын тавч юм чи бас харуулсан байж байна. За дараагийнх нь одоо хамгийн одоо дээд зэрдээ одоо хамгийн залуу гэдэг юм хамгийн одоо дээдлийн одоо давхарцсан маань нэмэгт фармац
байх нэ. Энэ нэмэлт формацийн бас хурцвал бас ерөнхийдөө бас өмнөд болон одоо зүүн ялангуяа өмнөд Монголоор маш өргөн тархалттай байдаг. Баянгор өмнө аймагуудын нутгаар. За ингээд энэ одоо бидний олдот газруудыг нэрлэх юм бол одоо бас тоо тамшгүй бүгийн цав, фермент цав, нэмэгт уул, алтан уул, ширээгийн гашуун, энгийн хөөрийн гов гэх мэт ингээд тодорхой хэмжээний бүгдөө одоо энэ өглөг гөрвөлийн асар их алдартай одоо энэ газруудын нэрнүүд нь байж байна. За тэгээд энийг бол бас хамгийн анхан бас Орсын одоо галакт Мартин цаан за дараагаа манай академик барсалбай. За тэгээд Польшийн судлаачтай. За дараа нь бас Америк, Канадын судлаач нарийн судалгаануудыг хийсэн. За одоогоор ч гэсэн одоо хийж байгаа. За энэ бол энэ давхар энийг бол энэ хамгийн анх одоо Мартин цааны хийсэн одоо тодорхойлолтыг бид нар бас одоо хамгийн сүүлчийн 2018 онд судалсан одоо гадаадтай хамтарсан судалгаа хийсэн төсөл дээр бас наривчид ирвайцид бас наривчсан эмчилгээг гаргасан байгаа. За тэгээд энд бол харагдаж байна. Ерөнхий энэ доотлолт нь баруун гоёо формат, дэд нэмэлт форматын одоо нэмэлт бол хатаа уул удаад газар энэ хоёр одоо хэл цаг нэгж харагддаг юм байна. За тэгээд нэмэлт форматаас олддог одоо энэ өглөг гөрвүүдийг харуулсан байна. За энэ дотроос бас зөвхөн нэг хамгийн онцлог нь гэдэг одоо энэ дайны хэрэгс гэдэг хамгийн урт өглөг гөрвүүд та бүхэн хэлж байгаа хвчлэн одоо манай хэвтэж барсалбай төслөөр бүгдээр ингээд сайхан нарийн ярьсан баг. Манай одоо өглөг гөрвүүд судлаач маш олон манад 13 хүмүүс идэг. За тэгэхээр манай хэвтэж барсалбай бол энэ басалгаа гэсэн өглөг гөрвүүд энэ хвчлэн урт сар нь бол хоёулаа богино. За энэ бол маш урт юм урт сар одоо дайны хэрэгс гэсэн юм одоо энэ бас юм одоо бас Монголоос бас олцсон юм ховор юм одоо манай зөвхөн нийт сэтгэл хөдлөлтөд ингээд гадсан байгаа. Энэ бүхний сонирхол та нар бас тэр манай активчтай хадгалаад бас бүтээлүүдийг авч уншиж болох юм аа. За тэгээд нэмэлт формацаас бол бас маш олон тооны одоо энэ говьор алтан уул, цагаан уушгүй, фермент цав, ногоон цав, бүгийн цав, урлагийн цав маш алдартай том их олдоруудтай цавууд байдаг. За тэгээд ингээд олдорууд нь ерөнхийдөө бас мөн одоо зөөлөн биетэн загас өглөг гөрвлээс гадна өглөг гөрвөл гадна бас тийм их мэдэлтдэг. За тэгээд анхаарал тавьсан баярлалаа. За тэгээд дараагийнх нь одоо хальт канадын материал тавьчихсан ярьцдаг юм лөө. Сонсогдож байна уу? Гай байна уу? Сонсогдож байна. Маш гоё сонсогдож байна. За одоо тэгээд нэг товчхон ерөнхийдөө цаг болцсон байгаа. Нэг яг Канадын нэг би өөрөө бол ерөнхийдөө медицин судалгаа хийдэг. Канадын нэг судалгаа хийдэг. Гэхдээ яг нэгэнт ярьсных бас гол бол Канадын бас фармацуудын талаар тэгээд эдгээр гардаг бас амтан ургамлын талаар бас товчхон зүгээр мэдээлэл өгч гэж бодсон. За баярлалаа. За шинэ Канадын одоо ерэн буюу шинэ төрөмлийн гэж монголоор бол манайх одоо шинэ төрөмлийн юм гэж ярьдаг. Энэ нь бол Ханерас манай геологийн одоо үндэсний хамгийн сүүлчийг. Тэгээд одоо өмнө хүртэл нийтдээ 66 сая жил үргэлжилсэн. За Канадын бол шинэ амьдрал гэсэн тийм эртний гэрээс үгээс гаралтай үг юм байлээ. За тэгээд дэлхий дээр одоо зөнгөлж байгаа хөгтөн амьтад тархаж ирсэн учраас бас энийг бол одоо төрөний мэдсэзэг бол одоо хөгжт буюу одоо өглөг гөрвөлийн ирэн гэдэг шиг энийг бол хөгтөн амьтдын үе гэж нэрлэдэг юм байлээ. Ягаад гэвэл бүх одоо хөгтөн амьтд энд одоо үүсэж гол одоо хөгтөн амьтдууд үүсэж хөгжлийн дээцэх төсрөөс хөгтөн амьтдын үе гэж нэрлэдэг юм байлээ. За тэгээд дотор нь бол палеоген, неоген дөрөвдөж гэсэн болон 3 галаа ерөнхийд нь хаваадаг. За Канадын эднийг анх 1759 онд Италийн геологч Жованна Ардуно гэсэн хүн дэлхийн геологийн амьдралын хөгжлийг палеозой мезозой гэж хувааж ирснийг нь дараа нь 1840 онд энэ Британий геологч Джон Филлипс гэж хүн 3 дахь тэр үедээ 3 дахь гэж нэрлэжсэн сүүлчийн системийг нь Канадын ирэн болгож өөрчилсөн байлаа. За тэгээд онцлог гол үйл явдлууд энэ ярьж байна. Энэ одоо эрэнд яг юу болсон бэ? Ямар онцлог үйл явдал? За Канадын ихэнд болохоор салаа туурайтны өмнөх удмаас эртний хайлан бий болоод хожим түүнээс битүү туурайтай хүмүүссэн гэж үздэг. За тэгээд 5.6 сая жилийн үед өнөөгийн сүүн хичээлтэн бий болсон байна. За 33.1 сая жилийн үед анхны хүн дүрст сармагчин бий болсон. За 5.3 сая жилийн үед хүн дүрст сармагчин мөгөөд анхны хүний төрөл гомо үүссэн гэж үздэг юм байна. За дараагаар нь одоо орчин үеийн хүн бий болж за мөсгөлийн үед дуусч эхэлсэн. За тэгээд шинэ төрөмлийн эхний үед 65-40 сая жил хэд халуун
одоо замгсан урамсгалтай байсан гэж гол онцлог үйл явдлууд нь бол Канадын иргэний хувьд бол иймэрхүү үйл явдал байна. За тэгээд та бүхэн одоо мэдж байгаа би түрүүн хэлсэн манай Монгол орн чинь одоо геологийн бүтцийн үед ерөнхийдөө баруун тийм өгшин хурдас маш эртний одоо бэлтэр зэрэг. Тэгээд одоо зүүн одоо өмнөд болон одоо зүүн хэсэг нь ингээд залуучаад залууц. Тэгэхээр одоо Канадын холч маань ихэвчлэн одоо Монголын өмнөд хэсэг болон зүүн хэсэгт өргөн тархалттай байх нэ. За тэгээд энэ дээр бол яг хөө энэ гол энэ толгойцлуудыг тавьж харуулсан юм зэрэг байна. За тэгээд би ерөнхийд нь одоо Канадын гол толгойц формацууд нь одоо ямар насанд хамаардгийг одоо ямар палегийн жишээ нь одоо ямар формацуудыг ядгсан няганд ямар сэн 4-40 гэсгээд тавчхан бас хэлээд өгчий гэж бодсон. За тэгээд палегинд бол нэлийн олон формац хамааруулан ялгсан байлээ. Бараг 10-аад формац байгаа байхгүй. За тэгээд энэ дээд плацент нь болохоор хашаад хамгийн дотоос эхэлж байгаа. Хашаад формац гэдэг. За тэгээд дээд плагийн доод яцент болохоор наран болог, дунд яцент болохоор холбоолж хайчин. За дээд яцент болохоор хамт таашир цагаан овоо эргэлийн зоо. За тэгээд доод алигцент болохоор бигэр шанд гол формац. За дээд алигцент болохоор дуу формацын доод хэсгийг хамааруулсан. Ингээд плагийн нийтдээ бараг 10-аад формац одоо энэ төвшөнд ялгагдсан билээ. За нягийн төвшөнд болохоор доод мяцны луу формацын одоо дээд хэсэг. За дунд мяцанд нь болохоор доод өөш. За дээд мяцанд нь болохоор дээд өөш улаан толгой формац. За доод плёцэнд болохоор алтан тэл формац. Дээд плёцэнд болохоор хяргаснууд хүн хүрээ формацуудыг ялгасан. За 40% бол яг хав доод пластицэнд нь шаамар түүнгол, дунд пластицэнд нь гашуу формац. За тэгээд дээшээ дээд пластицэн галацин ингээд ангилчдаг юм гэлээ ерөнхийд нь. За тэгээд би энэ дотроос палегийн дотроос бас нэг гол гэсэн одоо ганц хоёр формацуудыг бас танилцуулж гэж бодсон. За энэ хашаад формац бол одоо манай одоо Монгол орны хэмжээнд ганцхан газар байдаг. Энэ нь болохоор Өмнөгов аймгийн Болгон сумын нутагт түрүүний нэг дээд зэрдийн жадарт формацаас жоохон уршигаа тархалттай нэг юм хамгийн анх нэг Америкийн байгалийн төвийн музейн геологчд одоо судалж энэ формацыг ялгасан байдгийг. За тэгээд энэ бол маш их тийм ховор бас хөгтний үдэгтэй. За энэ талын одоо бас тэр геологийн болон палеонтологийн судалгааг манай одоо хүрээлэнд байсан академич дасцэг гэж хүн одоо бас нэлээд судалгаануудыг хийгээд энэ талаараа маш сайхан одоо тэр хөгтөнгүүдийг ялгаад бас нэлээд олон одоо өгүүлбэрүүд нь англи хэл дээр одоо дэлхийн түвшинд бас дэлхийн хэмжээнд хэвлэгдсэн байдаг юм байлээ. За тэгээд хил цаг нь болохоор жадарт формацыг тасалбартай хучаад тэгээд энэ өнөхнөөс гарсан 5.1 нэм хасах 3 сая жилийн настай базалтын үеийг болсон эзэний хадгалан ангийн чавлаг тасалбартай хучигдана гэж байдаг. За тэгээд ерөнхийдөө бол одоо хашаад формац илэрхтний юм. За тэгээд түрүүний яг миний хэлсэн шиг энэ маань одоо хашаад формац бол ганцхан газар илэрхтэй. Зөвчрөөс энэ маань одоо бас сүүлийн үед бас ингээд нэг бороо шороо ингээд хурц сорон талаар бас ингээд ер нь илэгдээд бас яг ер нь бол бас хил зааг тэгээд энэ бас хэцүү болж байгаа. Тийм учраас ер нь бол энийг одоо бид нар бас одоо ингээд хамгаалтанд одоо бас оруулах хэрэгтэй гэсэн одоо сандад төвшүүлсэн байгаа. За тэгээд энэ дээр хашаад формацын ерөнхий дотор нь одоо хоёр хэсэг хуваацсан байна. Цэлтийн доод хэсэг, дээд хэсэг гэдэг. За тэгээд ерөнхий энэ одоо орчуудын бичлэгтэй ерөнхийдөө л бас одоо улаан хөрөнгөтэй тийм ажлууд аргилээд элсэн ч одоо хайрал дайрахаас юм болчихсон юм байна. За тэгээд хашаад формацаас болохоор яг зарим нь ингээд сэргээн бацсан зургуудыг үзүүлсэн байна. Одоо ийм одоо бас юм гол ховор юм алтуудыг алддаг юм байна. Дандаа том хэмжээний хөгтнүүдийн алтар байт юм байна. За энэ наран болог формац гэдэг байгаа. Энэ маань бас одоо Өмнөгов аймгийн одоо нутагт тэр нэмэгтийн хатгараас манай 3 цэстэй байрладаг нэмэгтийн хатгараас баруун тийшээ цагаан өшөө орчим одоо тархсан маш сайхан юм одоо газар байдаг. За энд бол энэ наран болог формацын толгуурцлтыг ялгасан байдгийг. За тэгээ энийг ч гэсэн одоо сүүлийн үед бас одоо нэлээд олон одоо судалгаач бас нарийвчсан судалгаануудыг хийсэн. За тэгээд мөн одоо дотроос нь бас одоо маш сайхан одоо олдоруудыг олж одоо хэвлүүлсэн байдаг. Энд бол тэр хөгтөн амьд тэгээд туулай хөгтнүүд за тэгээд дотроо бас янз бүрийн туулай одоо том хөгтөн гэх мэт одоо ангилсан амьдтад за тэрнээс гадна одоо жижиг нуур усны астракод одоо тэр хаарын замгийн зарим нэгэн төрлөө за тэгээд загас яст мэлхий мөн одоо ургамлын навчны одоо дарц гэх мэт одоо маш сайхан олдоруудыг олцсон байдаг. Олдорууд одоо бас тогтоогдсон байдаг ийм газар байгаа. За ерөнхийд нь ингээд тавхан харж байна.
Энийг бол дотор нь бас одоо наривчсан судалгаануудаар бас нэлээд олон багцуудад хуваасан байдгийг. Энийг тэгээд наривчсан судалгааг дараа нь бас сонирхол холбогдох хүмүүстэй холбогдож болно. За тэгээд палеонтологийн олдурууд гэхээр бас одоо энэ цэргийн босгосон болон энэ одоо олдсон олдуруудыг харуулсан байж байна. За дараагаар нь энэ хаачин формац. Энэ хаачин формац бас одоо өмнө баян дэс сумын одоо нутагт бас оршдог. За энд бол бас энэ одоо нэлээд одоо дээр 70-60 оноос орчин судлаачид маш их судалгаа явуулаад нэлээд одоо хөгдөнгүүдийг одоо ялгцсан. Тэгээд насыг нь бол нэлээд сайн баталгаажуулсан байдаг. За тэгээд дотор нь бол бас 2 горизонт хуваацсан. За 3 ба хаачин гэсэн энэ бас одоо литолог болон тэр амтан ургамлаар нь бас 2 ингээд нарийчсан судалгааг хийсэн байдаг юм билээ. За энэ хаачин формац одоо геолог ерөнхийд нь тэр урлагийн формац нь бол энэ цайвар саарлангийн уртсан. За дээд нь болохоор энэ хаачин горизонт нь болохоор энэ лаптронгийн 9 жилийн хайрах байгаас байна. За тэгээ эргэлгийн зов формац энэ бол одоо бас одоо манай гол канадын толгуурлалтын нэг. За энийг бол та бүхэн баг мэдж байгаа. Дармгойг хатан болог сумын хойхон байдаг эргэлгийн зов гэдэг гой газар байдаг. Сансрын зургууд маш сайхан арддаг зов байгаа. За энийг бол бас хамгийн анх одоо Америкийн байгалийн төвийн музейн одоо Эрдэнэт анх илрүүлээд ардын овоо гэсэн формацыг ялгсан бидий. За дараагаар нь одоо Монгол, Оросын, Монгол, Америкийн, Монгол, Японы маш олон одоо судлаачид эндээс одоо энэ бүтэн ургамлуудыг бүгдүүдийг одоо судлаад энэ амьтдын судлаад мөн одоо энэ бас сегмент хурц хоримтлын одоо судлаад нэлээд наривчсан судалгаануудыг хийлээд тэгээд бас дотор нь одоо нэлээд хийдэн тийм зузаалгуудад хуваацсан байдаг. За тэгээд ийм сайхан бас нэг толгуурлалтын нэг байгаа. За энэ манай тэр одоо манад байсан тэр академик Достоевский гэж хүн бас эндээс одоо маш их олон тооны хөгтнүүдийг илрүүлээд тэдгэрийг дандаа одоо гадаад англи хэл дээр бас сайхан үгнүүдийг бас хэвлүүлсэн байдаг. За мөн одоо энэ сүүлийн үед ч гэсэн сүүлийн үеийн судалгаагаар бас одоо шинжилсэн одоо судалгаануудыг хийж байгаа. Тийм судалгаануудыг энэ дээр бас хийж байгаа. За тэгээ геологийн нэрмэд ингээ харж байна. За тэгээ палеонтологийн олдруулалтаар бас юм одоо өөр юм гэсэн онцлогтой өөр одоо хөгтөн том хэмжээний одоо хөгтөнгүүд ингээд алддаг юм байна. За тэгээд дараагаар нь би товчхон түрүүн би нэг хальт дээр өнгөрцөн Монгол Австрийн хамтарсан экстед манад ажиллаж байсан Тавлын галын оройн гэдэг. За энэ экстед бол нэлээд олон удаа 3 жилийн зайтай одоо нэлээд олон төсөлтийг хэрэгжүүлсэн. Энэ хугацаанд одоо манай Монгол орны одоо Канадад маш их өгөөж өгсөн байгаа. Ямар ч үсэн нэг хүнийг одоо эхний байдлаар манай нэг одоо доктор энэ яг энэ одоо оройноос тэр төсөл дээр ажиллаж байгаа энэ оройноос одоо Москвад докторийн зэрэг хамгаалаад сая ирсэн одоо манай хүрээлэнгийн нарийн чинь Баярмагч доктор байгаа. За мөн одоо нэг докторыг явуулснаас гадна маш их олон насны энд маш их олон төвчний базаалтын наснуудын өмгийг гаргаж ирсэн. Өмнөхөн наснууд маш их сайхан гаргасан байгаа. За энийг бол би бол бас манайханд маш хэрэгтэй ах гэж бодож байна. За энэ талаар бол нэлээд олон монографууд 2-3 удаа бүтээлүүд гаргацсан байгаа. Манай Австри Монголын хамтарсан экспедицийн. За энэ бас одоо манай хүрээлэнтэй холбогдож энэ төрлийн мэдээллийг одоо та бүхэн бас авч болно. Энийг бол би бол одоо нэг сэтгэл манай Монгол орны одоо гол энэ шанд голлоо гэсэн одоо энэ формацуудын гол бүр стратеги учраас энэ бол бусад одоо орны энэ ижил төстэй хуудасуудтай харьцуулахад маш тийм одоо сайхан харьцуулалтын ажил болно гэж бодож байна. Тэгээд энэ одоо хэвлэгдсэн бүтээлүүдийг бас манай хүрээлэнгээс одоо та бүхэн харж бас ашиглаж энийг харж бас ойлгож болно. Энэ одоо өмнөхөр насны энэ базаалт 1 2 3 гэсэн одоо ийм сайхан асуудыг өгсөн. Тэгээд нарийн насны ангилсан ийм ажил болсон байгаа. За энэ дээр бол тэр номноос би одоо та бүхэнд бас ийм наривчсан ажлыг ингэж одоо сайхан сүнслэлтүүдийг хийгээд тэгээд тэндээс ийм олон тооны жижиг одоо мэрэгч хөвгтэн амьтдыг ялгаад тэгээд ийм наривчсан одоо судалгаануудыг хийгээд тэгээд өнөхөр наснуудыг гаргасан гэдгийг одоо үзүүлж бас таниулах зэрмэр байсан. За хамгийн сүүлд нь яг энэ зөвхөн дөрвөлтчиг би нарийн ярьж чадахгүй энийг одоо манай стратегийн комиссийн саяхан энэ одоо дөрвөлтчийн хуудсын одоо нэгдсэн ангиллыг бас шинээр гаргасан байгаа. За энэ талаар та бүхэн энэ гэсэн тэрийг нэлээд шинжилсэн ба энэ талаар та бүхэн мэдээлэл авах гэвэл манай одоо шүтээсийн багш геологийн багш хишгээ за тэгээд манай геологийн хүрээлэнгийн доктор Наран Цэцэг нартай бас холбогдсон энэ талаар нарийн мэдээллийг авч болно. За баярлалаа. Анхаарал хандуулсанд маш их баярлалаа. Тэгээд миний лекц зүгээр дуслаа. Цаг жоохон өнгөрчих шиг боллоо. За сонирхолтой илтгэл тавьж өгсөн доктор Чинороо
доктортой маш их баярлалаа. За маш их гоё илтгэлээ. За мэдээж зөндөө олон асуулт байгаа. Тэгээд асуулт хариулт хэсэг рүү хайдуулж шилжээ тий.